Насан туршийн боловсрал гэж юу вэ? Бүх насны иргэдэд амьдрах ухаан, гэр бүл, гоо зүй, ёс суртахуун, шинжлэх ухаан, иргэний боловсралыг албан болон албан бус хэлбрээр эзэмшүүлэх үйл ажиллагааг хэлнэ. Мөн хилийн чандад байгаа Монгол иргэдийн хүүхэд, хүнд болон хэвтэрт байгаа хүчлийн бэрхшээлтэй хүүхэд, тодорхой шалтгааны улмаас сургууль завсарцсан хүүхэд, сургуулийн насандаа боловсрал эзэмшиж чадаагүй насанд хүрэгч, сүм хийдэд шавлан сууж байгаа лам хүүхдэд баг болон суур бүрэн дунд боловсрал нөхөн эзэмшүүлнэ. Бид хинтээ хамтран ажилладаг вэ? Бид насан туршийн боловсралыг эрүүл мэнд, хөдөлмөр, нийгэм хамгаалал, соёл, эдийн засаг, хууль эрх зүй, гадаад харилцаа, хэвлэл мэдээлэл, байгаль орчин зэрэг салбарын төр, иргэний нийгэм, олон улсын байгууллага, иргэдтэй хамтран зохион байгуулдаг. Насан туршийн боловсралын алсын хараа юу вэ? Иргэн бүр сайхан амьдрахын тулд тасралтгүй суралцаж болдог. Сурсан зүйл нь үнэлэгдэн амьдралын чанарыг бодтойгоор дээшлүүлдэг. Боловсролоор дамжуулан нийгмийг бүхэлд нь соён гэгээрүүлэх боломж Монголын нийгэмд бүрдэх болно. Сайн байцгаана уу та бүхэндээ. Насан туршийн боловсролын үндэсний төв Star HD телевизтэй хамтран зохион байгуулж байгаа тэлхичлэлээ хүргэж байна. Энэ удаагийн хичлэлээр бид гэр бүлийн боловсролын агуулгын хүрээнд дунд ангийн хүүхдийн суралцахын онцлог арга барилын талаар Монгол улсын гавьяат багш Цинцүрэн мөн Монгол улсын зөвлөг багш Оюуна нартай хамтран заанаа. Тэгэхээр эцэг эхчүүд та бүхэн дэлгэцэндээ ойртон суугаарай. Таны хүүхдийн суралцахын онцлог юу юм бэ? Мөн та хүүхдийн хүсэл сонирхол мөрөөдлийн талаар хүүхдтэйгээ ярилцаад бодож үзээрэй. За энэ удаагийн хичээлээр бид дунд ангийн сурагчдын суралцах үйлийг хэрхэн дэмжих вэ гэдэг зүйлээр санал солилцож байна. Тэгэхээр дунд ангийн сурагчдын хувьд бол тэд одоо өөрсдийнхөө биегэн олох ийм нас байдаг. Өөрөөр хэлэх юм бол тэд одоо ямар нэгэн зүйлийг сурах тийм овсгоо хуурд хүсэл сонирхол нь бол багийн хүүхдүүдээс хамаагүй илүү төвшөнд төгссөн байдаг. Дунд ангийн сурагчид бол сурагчдын тэр хүсэл сонирхол дээр нь тулгуурлаж тэдний зорилгыг тодорхойлох нь илүү үр дүнтэй. За энэ тэл хичээл явж байгаа хугацаанд бол хүүхдүүд анги танхимд найз нөхдийн дунд суралцдагаас огт өөр орчинд бие даан ганцаараа суралцж байгаа. Тэгэхээр бие даан ганцаараа сурж байгаа энэ нөхцөл бол үндсэндээ өөрийн удирдлагтаа суралцахын тийм чиг баримжаагаар явчиж байгаа юм л та. Тийм учраас дунд ангийн хүүхдүүдийн зорилгыг маш сайн тодорхойлоход нь дэмжиж туслах хэрэгтэй. За хоёр дахь нэг асуудал нь юу юм гэхдээ зэрэг дунд ангийн сурагчдын хувьд бол тэр өөрмөц сурах арга барил маш чухал юм. Энэ дэлхийн одоо тэр суутнууд, инновац үйлдвэрлэгчид, шинийг санаачлаж тэр бүтээгчид эрдэмтдийн ямар арга барилаар эд ийм том амжилтанд хүрвэ гэдэг тэр Мичалко гэж хүн бол судалсан байт юмаа л да. Тэгээд тэр судалгааны үр дүндгээр бол юуг харуулсан гэхдээ зэрэг за ямарваа нэг иймийг сурах хийж бүтээхтэй бол шинээр холбож хараа. За эсвэл та огт өөрөөр хийгээд үз. За гуравдугаарт нь бол тэр хийж байгаа зүйлийн хаан гадаад дотоод холбоо хамаарлыг нь ол. За тухайн хийж байгаа зүйлээ бүр үр дүнд хүртэл нь маш олон удаа сайжруулан хийгээд үз. За энэ хийж байгаа зүйлээ санамсаргүй зүйлийг ч ашигла гэдэг ч юм уу. За 6 дугаарт нь бол тухайн хийж байгаа зүйлээ маш олон талаас нь эргэцүүлж одоо хар гэрчлэнгээр ийм аргуудыг хэрэглэж тэд амжилтанд хүрсэн байдаг юм байна. Тэгэхээр амжилтанд хүргээд байдаг энэ аргуудыг бид хүүхэддээ ч гэсэн зааж сургамаар байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол хичээл хийж байгаа тэр үед бол хүүхэд даган дуурайх юм уу, давтах, эсвэл одоо хий хоосон дагматик байдлаар чээжлэх хэдвэс бол төдийл үр дүнд хүрэхгүй. Харин мэдлэгийн учир шалтгааныг одоо судлах, мэдлэгийг бүтээх, өөрөөр хэлэх юм бол тэр хүүхэд ямар нэгэн юмыг чээжилж байгаа нь бол мэдлэг бүтээж байгаа үйл хэрхэвч биш болж байгаа юм. Конструктивизмын онолоор бол мэдлэгийг бүтээх гэдэг бол хүүхэд өөрөө
яагаад гэдэг учир шалтгаанд гүнзгий нэвтэрснээр тэр мэдлэгийг бүтээх боломжтой болно. Тэгэхээр яагаад гэдэг тэр арга ухааныг сурахын тулд арга ухаанд нэвтрэхийн тулд бид ятгахтаа одоо тэр суудлуудын амжилтанд хүрсэн аргуудаас нэг хоёрыг ч гэсэн хүүхэддээ заан сургамаар байгаа юм. Ээж аавууд таавал тодорхой нэг зүйлээр мэрэгжсэн, дагансан, тэрнийхэн арга барилыг ч гэсэн төгссөн, эзэмсэн байгаа шүү дээ. Тэгэхээр таны тэр арга бол хүүхэд чинь яг одоо, яг өнөөдөр хараахан суугаагүй байгаа. Тийм учраас та өөрийнхөө тэр арга ухаан, мэдлэг туршлагыг ч хүүхэдтэй заахад илүүдэхгүй юм аа. За, октоороор хийгээд үз гэдэг аргыг тайлбарлаж өгсөн бол оюуна багш маань энэ тал дээр тасгал ажил дээр тайлбар өгнө. Даштарч насагдорч миний ээж Монголын үцгэлэнд саранго намайг төрүүлсэн ээжи яруу сайхан ихшгэрээ бүм бүм бүэсэн ээжи зөөлөн цагаан гараараа хөдөлгөн өсгсөн ээжи зүйтэй уран үгсээрээ сорган хүмүүжүүлсэн ээжи. За, тэгвэл энэ шүлгийг бол одоо ухаарч унших, уран унших гэдээ янз бүрийн аргаар багш нар бол заадаг. Тэгвэл огт өөрөөр бид нар яаж бас сурч болох вэ гэдэг. 1, 2, 3, 4 гэсэн энэ дөрвөн мөр тусбарыг A1, A2, A3, A4 гэд аваад үзье. Тэгэх юм бол эдгээр мөрүүдийн хооронд тооны үйлдэлийн тэмдгээр холбоо. За, хасах, нэмэх, өржүүлэх, хуваах гэсэн үйлдэлийн тэмдгүүдээр холбочи. За, тэгвэл үүнийг яаж тайлбарлаж болох вэ? Тэгэхээр энэ шүлгийн мөр болгонд байгаа үйл үгүүдээр анхаарлаа хандуулаарай. Төрүүлсэн, бүүэлсэн, хөдөлгөн өсгсөн, сурган хүмүүжүүлсэн гэдэг энэ үйл үгүүдээр төвлөрөхөөр энэ үйлдэлийн тэмдгүүдийг тайлбарлаж болж байгаа юм. Тэгэхээр энэ дээр хүүхэд бас сэтгэн тайлбарлана. Тэгэхээр та бас яг тэр дундангийн сурагчтай мөн нэгэн адил өөрийнхөө хүүхдэдээ яг ажиллаад үз. За, тэгвэл энэ үйлдэлийн үүднээс хэрхэн тайлбарлаж болох вэ гэдэг хуваах үйлдэлээр багш тайлбарлая. За, ээж намайг төрүүлсэн гэж. Төрүүлсэн, төрүүлэхдээ өөрийгөө хувааж төрүүлж. Гэж хуваах үйлдэлийн мөн чанартаа уялдуулаад бодох юм бол хувааж төрүүлж. Бүм бүм бүүэлэхдээ тэр хайраа, инэрлээ харамгүй хувааж хөдөө зориулж гэсэн утга байж болно. Хөдөлгөн өсгсөн гэдэг дээр ээж өөрийн тэр ур ухаанаа мөн харамгүй өгч ингэж өсгөж байна, хувааж өгч байна гэсэн юм санаа. За, сурган хүмүүжүүлсэн гэдэг дээр ээж өөрийн амьдралын туршлага, хандлаг, тийм ээ, гоё төлөвшөөр, сайхан сэтгэл, сайхан зүйлүүдээрээ сурган хүмүүжүүлж хүн болгож байгаа гэсэн юм санааг хуваах үйлдэлтэй холбоод ингэж ээж өөрөөсөө хувааж өрх хөвгттэй өгч байгаа гэдэг энэ утгыг хүүхэд гоё сэтгээд тэгээд яагаад энэ үйлдэл тэмдгийг ингэж ухаарч ийн гэд тайлбарлаад ингэх юм бол огт өөрөөр хийгээд үзэж байгаа аргын нэг хэлбэр байж болох юм. Ийм маягаар хөвгттэй ажиллаж болно. Тэгэхээр энэ хичээл даалгаврын хувьд бол хөвгтүүд үнэхээр одоо нөгөө шүлгийг уран яруу унш гэдгээс бол өөр даалгавар хийж байна, гүйцэтгэж байна. За, уран яруу уншина гэдэг бол нүүр царай, дуу хоолойны өнгөр эмоц илэрхийлж байгаа асуудал байна. А гэтэл тэрний илэрхийлэхийн цаад уг учир шалтгааны юунд байна вэ гэхдээ зэрэг утгад нэвтрэх асуудал байна. Тэгэхээр утгад нэвтрэхийг бол үгийн одоо тайлбар толиноос огт өөр аргаар одоо хийсвэр төвчөнд авч үзэж байгаа юм. Тэгэхээр дунд ангийн суралцагчдын одоо суралцах нэг онцлог бол юу гэхдээ зэрэг тэр хийсвэр загвараар төсөөлөн суралцах тийм арга барилаар сурах нь илүүтэй байдаг. Тэгэхээр энэ мэтчлэнгээр бид хүүхдийн одоо даалгавар гүйцэтгэл дээр анхаарахтаа энэ хүүхдийг яавал бүтээлчээр ажилуулах вэ гэдэгт л эцэг эхчүүд анхаарлаа хандуулбал бид нэг зорилгын төлөө сайн үр дүнд хүрэх боломжтой юм. Энэ дэлхийн эдийн засгийн тэр форумаас бол 2015 онд, 2020 онд бол боловсролтой иргэн хүний эзэмших чадварыг тодорхойлж гаргасан байдаг. За, 2015 онд жагсаасан тэр топ 10 ур чадварын 10 дугаарт нь бол бүтээлч ур чадварыг тодорхойлсон байсан бол 2020 оны тэр 10 одоо
тоо ур чадварын 3 дугаарт нь тэр бүтээлч ур чадварыг чагсаасан байгаа харагдаж байна л да. Тэгэхээр Вьетнамаас хүүхдээ сургаж хүмүүжүүлэхдээ за өөрийнхөө өнгөрсөн цагийн сурагч одоо байсан тэр цаг дээрээс биш өнөөдрийн одоо цаг дээрээс хүүхдтэй хандаж ямар одоо шаардлага тавигдаж байна вэ? Ямар цаг нийгэмд, ямар орчинд энэ хүүхэд сурч ажиллаж амьдрах вэ гэдэг тэр үндсийг олж харж байж хүүхдтэйгээ ажиллах юм бол та илүү үр дүнд хүрэх боломжтой. За дараагийн нэг асуудал бол энэ насны хүүхдүүдийн хүсэл мөрөөдөл нь бол зорилго болж хувирсан байдаг. Тэгэхээр тэр хүүхдүүдийн тэр зорилгыг одоо үнэндээ маш сайн анхаарах хэрэгтэй. Хүүхдийн зорилго хүсэл мөрөөдлийг харгалзахгүйгээр та өөрийнхөө үзэл бодлыг тулхахаас илүү тулхах нь бол төдийл амжилт авчрахгүй. Таны хүүхэд бол та бидний хүүхэд насны зорилго хүсэл мөрөөдлөөс огт өөрийг хүсч мөрөөдөж зорж байхыг үгүйсгэх аргагүй. Тэгэхээр тэрнийг ч гэсэн та энэ хичээл сургалтын явцад нь өөрөө мэдрэх хүүхдтэйгээ санал сулцах нь бол үр дүн төрөх нэг одоо гарц юм шүү. Тэгээд энэ альва одоо шүлэг яруу найраг альва ихийг ингээд ойлгоход үүл үгээр их төвлөрөөд ажиллах. Тэгээд үүл үгээс энэ огт өөрөөр сэтгэхийн тулд тэр тооны аргатай холбож байгаа. Энэ бүхэн бол одоо тэр хүүхдийг тухайн тэр судалж байгаа үзэж байгаа зүйл да илүү их анхаарал, илүү их сонирхлыг нь татдаг. Бөгөөд яг иймэрхүү аргаар ингээд ажиллаад байхаар хүүхэд суралцсан үедээ туйлын их дуртай сэтгэл гаргаж, бүр зүтгэж, өөрөө бодож, тэгээ бодож олсон доон баярлаж энэ суралцсан үйл ажиллагаа бол баяр баясгалан цоо шинээр танин мэдхүн ийм ач холбогдолтой үйл болдголоо. Нэгэн одоо хөвссөн байдлаараа хандаад л одоо хийгэрээ, бичээрээ, сураараа гээд байхын оронд ээж аав та нар минь ч гэсэн одоо дандаа залуучууд байгаа. Ингээд хүүхдтэйгээ ингэж өөр аргаар, ондоо байдлаар альваа нэг асуудал заавал хичээл гэлтгүй ингэж хандаж сурах юм бол хүүхэд дагаад илүү одоо мундаг төлөвшдөг юм шүү. Энийг манай ээж аав нар сайхан хэрэгжүүлээрэ. За тэгэхээр дунд ангийн хүүхдүүдийн сурах арга барил нь бол ялгаатай байдаг. Тэгэхээр эцэг эхчүүд та бүхэн аль болохоор хүүхдийнхээ хүсэл мөрөөдөл сонирхлыг нь сонсож тэдэнтэй аль болохоор бүтээлчээр хандаж агараа. Өнөөдрийн хичээлийг хамтран явуулсан Монгол улсын гавьяа тугаас Цинцүрэн мөн Монгол улсын зөвлөг багш оюуна багш нартаа эцэг эхчүүд та бүхнийхээ өмнөөс талархал илэрхийлж байна.